сууц өмсөлттэй холбооны дарга нар шиг бизнесийн нэг компани төлөөлөл шиг ажилласаар өнөөдрийг хүрсэн. Лифтний шинжил, тээврийн засвар ярддаг их хурлд нөлөөтэй за асуудлуудаа шийдүүлж чаддаг зарим хэсэг бүлэг хүмүүс шаардлагагүй газар шаардлагагүй олон хөрөнгө оруулалтуудыг тавьсаар хагаад улсын төсвөө 76 жижиг тойрогт хуваацнасаа болоод нөгөө үндэсний хэмжээнд тулгараад байгаа том асуудлууд шийдэгдэж чадаа өнөөдрийг хүрсэн. Энэ бол тухайн бүлгүүдийн ашиг сонирхлыг л сонсоогүйтэй холбоот. Манай улс шиг юм өргөн удам газар нутгтай улсад газар нутгийн төлөөлөл цаашлаад хүн амын төлөөлөл мөн нийгмийн бүлгүүдийн төлөөлөл гэсэн төлөөллийг хангаж сонгогчдын санал гээгдэхгүйгээр их хурлаар хилцэж байгаа хуйлууд батлагдаад тухайн хуйлууд нь амьдрал дээр хэрэгждэг. Тэгэхээр бид нар баталж байгаа хуйлуудаа ч гэсэн зөв ирэмбэлж чадахгүй байгаа нь юутай холбоотой вэ гэвэл энэ жижиг тойрогтой л холбоотой. Цаашлаад батлагдсан хуйлуудын хэрэгжилт бол олон дүрм журмууд буюу хөл гаргүй олон хуйлуудаас болоо хэрэгжиж чаддгүйг гүйцэтгэл засаглал хүртэл харж байгаа. Тэр өнгөрсөн 30 жилийн хугацаанд бид ингэж явж ирлээ. За миний хувьд 2016 онд их хурлд сонгогдохдоо нэг дүүргийн нэг 8 хорог л төлөөлжсэн. За ингээ 20 онд бол 28 хорог төлөөлжсэн. Гэхдээ энэ бол зөвхөн одоо тойргоо сонгогдсон. Гэхдээ их хурлын залуу гишүүний хувьд залуучуудынхаа бодлогын асуудлуудыг орхиж болохгүй гэдэг утгаараа би бас энд нэг тойрог биш нийт залуучуудыгаа төлөөлж байгаа гэдэг утгаараа залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулийг ахалж батлуулсан. Тухайн үед залуу багш нарын холбооны тэргүүн олон багш нар бол санал бодлоо хилдэг байсан учраас багшийн хөгжлийг дэмжих тухай хуулийг батлуулсан. Ингээд тэр зорилтод бүлгүүд рүүгээ чиглэсэн үйл ажиллагаанууд дээр илүү бас анхаарал хандуулахыг ил зорьсон. Өнөөдөр өнгөрсөн 30 жилийн хугацаанд нэг удаа л нэг малчин сонгогдсон гэдгийг гишүүд хэлж байна. Түүнээс хойш малчид их хурлд суув. Яг одоо багш нар их хурлд суув. Яг өнөөдөр хөгжлийн бэрхшээлт иргэдийн төлөөллийн их хурлд орж ирв. За ингээд тэдний зовлон бэрхшээлийг мэдхгүйгээр бид нэг уран цэцэн болоод бүх салбарыг мэддэг царайлаад нэг одоо мэддэг чим шиг мэддгүй чим шиг нэг юм 30 жилийн өнгөрөөцсөн байна шүү дээ. Тэг шилэн ажиллагааг сая явуулаад нэг зүйлийг хатуу ойлгосон. Шилэн ажиллагааны үр дүнд 136 сая мөр өгөгдөл ил бол. Бид нээлттэй мэдээлэл нээлттэй өгөгдөл төр зөв дүгнэлт үнэлэлт дүгнэлт анализ хийх чадваргүй болчих. Сургаар асуудал танддаг болчих. Тэг энэ болгоноос хараад үзэхээр тусгай хамгаалалттай газруудыг ил болголоо. Хөдөө аж ахуйн санг ил болголоо. Жижиг дундын санг ил болголоо. Боловсролын зээлийн санж ил болж байгаа шүү дээ. Ингээд маш олон буюу нийтдээ засгийн газар 5 сан ил болцсон. Гэтэл энэ сангууд дээр иргэд олонний дүү хэлэх үзэл бодлоо илэрхийлэх ирэх хэрэгчлөөгөө идлээд үнэлэлт дүгнэлт хийгээд явхаар тойр тойрж овж хагаад нэг урд сууж байгаа нэг их хурлын гишүүний компани болоо таарчдаг. Нөгөө газар эзэмшиж байгаа нь дахиад нэг их хурлын гишүүний. Тухайн хүмүүс зөвхөн компани төлөөлдөг бизнес ирэх ашгаал төлөөлдөг болчлоо шүү дээ. Тэгэхээр би энэ ажлын хэсгээс юу гэж асуух гээд өнөхөр төрүүн тэмүүлэн гишүүмаас хэлсэн. Үнэхээр чагсаалтаар орж ирж байгаа тэр тавчин өнөөдрийн энэ гоё яриад байгаа шигэ тэр малчтын төлөөлч байх юм. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлч байх юм. Үүнийг хатуу хуульчилж өгөөч гэж иргэд хүсэж байгаа. Үгүй бол үндсэн хуулиа баталчаад сонгуулийн хуулийн дээр морчих үйдэ гэж байна шүү. Морьсаар байгаа сурцсан. Тэгэхээр одоо бид баталгааг нь энэ протоколд үлдээх хэв. Би нэг зүйлээ сайж. Өнөөдөр их хурлын гишүүдийн ихэнх нь одоо баг уяач. Тод манлаа уяач нар бүгд тэрэм малгаатай шүү дээ. Тэгээ нөгөө малгаатууд ч орж ир малчтын төлөөлөлд ороод ирэх үү те. Нөгөө мал малдгүй морь уйдгүй нөгөө уяач нар ч би малчин байна гэж дөрөв хувилгаад зүсөө хувилгаад шохоо барьж хичээл заагаагүй би багшийн төлөөлөлд ширлээд ороод ирэх үү те. За энэ цагт бол ард түмний хуулийг дэмжихгүй шүү. Өнөөдөр уулуурхан баялагийг иргэддээ тэгшүртэмжтэй хөргнээ гэд бид нар олон жил ярьлаа. Өнөөдөр 93% уулуурхан бүтээгдэхүүнээс хамааралтай эдийн засаг яаж төрөлжүүлэх үү гэж. Яг энэ байдлаар явсаар байгаад тун удахгүй дэлхийд 1 тэрбум доллараар үнэлэгдэх технологийн компани төслөлийн шүү. За энэ цагт нэг ичгвтер байдалд орох үү дээ. Монголын эдийн засаг уулуурхан юм а гэж олон жил орилсан хүмүүс.
нэг технологийн компани тэрбум доллараар нэг аппликейшн зарах шиг утгахгүй дэлхийд. Би нэг протокол үлдээж 15 жилийн дараа тухайн үеийн их хурлын гишүүд нөгөө учрал гэдэг нөхөр ярьж исэн. Манай 5 компани бий болчихжээ гэд яриад суух өдөр бол тун утгахгүй л гэдэгт бол би бүрэн дүр итгэдэг. Тийм учраас технологийн салбарын төлөөлөл орж ирнэ гэдгийг юугаар батлах юм бэ? Тэгэхгүй бол нөгөө нэг улс төрч чинь дахид зүсөө хувилгаад би инженер байна гэж ширлээд ороод ирэх үедээ зүсөө хувилгаад нэг чагнуур барьж үзээгүй мөртлөө би эмч байна гэж ороод ирэх үедээ тэгээд нэг дараа нэг буу асуудал болох юм. Тэгэхээр ажлын хэсгээ нээлттэй халдтаа жагсаалтыг аль алины зөвшөөрж байгаа юм байна энэ хуулиар. Тэгэхээр сонгуулийн хуулийн дээр энийг ярина шүү. Ард түмэн намын ард нуугдахгүйш нам ард түмнийхээ тэр сайн нэр дэвшигчийн ард нуугдах сонгуул болох ч байгаа шүү удахгүй. Намын нэр өрөнд унсан учраас аль аль намын. Харин сайн нэр дэвшигч нарын сайн бүлгийн төлөөллий. Энэ нөлөө бүхий хүмүүсийн далбаан дор нам нуугдсан сонгуул буюу ард түмэн өөрсдийнхөө төлөөлүүлэх хүн өөрсдөө сонгодог. Ийм сонгуул 24 онд болно. Тийм учраас үүн дээр ямар баталгаа гаргах юм бэ гэдгийг одоо зайлшгүй хэлэх ёстой. Дараа За санал хэллээ. Дантны зөвхөн тагш. За хэр нямагийн хөл дарах.